Damiani брэнд нь Италийн болон олон улсын нэр хүндтэй шагналуудын эзэн бөгөөд дэлхийн нэр хүндтэй шагнал болох World Oscars for Jewelry шагналын эзэн юм. Эден зөвлөл нь Италийн үнэт эдлэлийн жинхэнэ гайхамшигт бүтээл ба гоёмсог сэтгэл татан байдлыг агуулсан. Цуглуулга нь шинийг эрэлхийлэх, дахин төрөлтийг бэлэгдэх могоон дүрсээр илэрхийлэгдэх спираль хэлбэртэй бөгөөд дэгжин байдлыг өөртөө шингээжээ. Эден хүзүүний зүйлт нь цагаан алт дээр 260 ширхэг 466 каратын очир алмасыг шигтгэн уралсан могойн нуглам спираль нь Дамьяныгийн төгс хэм маягийг шингээсэн дэгжин хөлгөр байдлаас бүрддэг. Дэлхийн үнэт эдлэлийн салбарын томоохон төлөөлөл болох 100 жилийн түүхтэй Дамьяны брендийн 2024 оны мастер коллекцийг танилцуулах люкс бриллиант арга хэмжээ амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Энэхүү арга хэмжээнд Дамьяны брендийн шинэ мастер коллекц болох Эден загварыг онцлохоос гадна олон гайхалтай үнэт эдлэлийг ирсэн зочдод танилцуулав.